За тэгэхээр үзэгчдээ манай мэдээллийг хөтөлбөрөөс мах худалдан борлуулалтын гол цэг болох за хүчит чонхрын зах дээрээс үргэлжлэн хөрч байна. За тэгэхээр үзэгчдээ бүхэндээ бас махны үнийн тодорхой мэдээлэл хүрэхэд за дундаж ууц бол 120 мянгаас 280 мянган төгрөгийн үнэтэй байдаг юм байна. За тодруулах юм бол хамгийн үнэтэй ууц бол 330 мянган төгрөгөөс тодорхой хэмжээгээр бас хямдраад худалдана гэдгийг бол хэлж байгаа юм а. За харин иргэдийн бас худалдан авах сонирхолтой байдаг яг өвчүүний тухайд бол нэг хэлэн 7500 төгрөгийн үнэтэй байгаа. За дунджаар 20 кг-ийн одоо өвчөө байлаа гэж бодоход за нийтдээ 140 мянган төгрөгөөр худалдан авах боломжтой байдаг юм байна үзэгчдээ. Уутсны үнийн тухайд хэдэн килограмм жинтэй тарган туранхаагаас хамаарат өөр үнэтэй байна. Тухайлбал төлөгний ууц 70120 мянган төгрөгийн үнэтэй байгаа нь хамгийн хямд тооцогдож байгаа бол хамгийн үнэтэй 50 орчим килограммтай нь 330 мянган гаруй төгрөгийн үнэтэй том ууц олж байна. Тэгвэл өхрийн ястай мах килограмм нь 8 мянган төгрөг байгаа бөгөөд хоньны цул мах килограмм нь 6500 орчим төгрөгийн үн хаяжтай байна. Тэгвэл худалдаа болтол ер нь жоох муу байна уу? Тэгвэл өдрөөс жоох хараад ядчих шиг байна. Өмнө жилүүдтэй харьцуулбал ер нь харьцангуй муу. Жил ер нь ууцны үн ер нь хід байна. Иргэдийн хувьд бас ямархуу үнэтэй ууцыг төлөхөө авч ийнэ. Үе нь дундаж уусан судалгаа явах шиг байна шүү дээ. Ер нь л их муу байна. Ер нь ууцсаа бол их илүүг л байна. Хүмүүс зарахгүй байна гэх юм. Өдөрч ер нь хэдийг ер нь голцоо зараад байна. Амралтын өдөр мэдээж их зарах байх тий. Амралтын өдөр л жоохон хүч юм да. Жишээлбэл одоо өнөөдөр 4-5 үйл орч шүү дээ. Өнөөдрийн байдлаар ер нь дундчин бол арай гайгүй болцсон юм шүү. Хонь ихтэй, мал ихтэй болц учраас сонголт их байна уу? Сонголт их байна. Сонголтоор л одоо хүмүүс мал юугаа ууцлаа өгч штт. Таны хувьд ер нь бас хичнээн төгрөний ямар хэмжээтэй ууц? Тэгээ би чи 250 мянган төгрөг авдий тэтгүр. Гэхдээ тэгэхээр одоо 100 хэдтэй махал авахыг санаа явал явж штт. Тэгвэл сар шинийн баярын гол бүрдүүлэгч хэвийн бооны тухайд аль үйлдвэр юм бүтээгдэхүүн ямар орц найрлагатайгаас хамаарч тус тусын үнэтэй байна. Тухайлбал хэвийн бооны үн 1200 төгрөгөөс эхэлж байгаа бөгөөд талх чихэр компаний нэг ширхэг хэвийн боо 1800 төгрөг. Харин бидний нэрлэл зайлснаар Ганнгийн хэвийн боо 2500 төгрөгийн үнэтэйгээр тус тус худалдаалагдаж байгаа юм. Гэхдээ зах худалдааны төгрөг худалдаалагдаж байгаа хэвийн бооны дундаж үнийг 2300 төгрөг байна гэж үзэж байна. Харин үнийг дагалдах хэвингийн тухайд том жижигээс хамаарч нэг ширхэг 4000-аас 7500 төгрөг үнэтэй байгаа бөгөөд суур явингийн тухайд 9-10 мянган төгрөгийн үнэтэй байна. Харин савтай хорхоо харуул 3 мянган төгрөг, бор зузаан харуул 1 кг нь 7 мянган төгрөг, харин өрөм 9 мянган төгрөг гэх мэтчлэн үнэтэй болж байна. Манай үйлдвэр үнээр 1300-аар зарж байна. Үйлдвэр хавнаар аа. Иргэдийн хувьд ер нь хэр худалдаа авах чадвар өндөртэй байна. Ер нь муу агамшиг биш тий. Манайх ч өнөөдөр л зогсож байна. Яг чи ер нь тэгэл нэг 9-15 ер нь багаар л авдаг шүү дээ. Ер нь одооноос ер нь гайгүй бараагаа авч эхэлчих яаш өнийн 7 өдрийн хасан бүтсэн зүйл юм. Одоо энэ 7 өдөрт ер нь гайгүй болж байна. Тэгээд манайд чинжүү өгөрчи тэгээд өндөг гэж ер нь нийтл хэрэглээний баярын хамтдаг одоос бэлдэцэж байна. Энэ өнгөрсөн жилдээ харьцуулахад арай гайгүй. Ялангуяа махны үн бол их гайгүй шүү дээ. Яг бол жижиг сажиг юмнууд бол яг юу ер нь хий хэмжээнд их ганц нэг нэг 200 төгрөгийн зэрэгтэй нэмэгдэлтийн төр бол байх шиг л байна. Гэтэ ер нь харьцангуй ажиглаад байхад бол өдөд бол олдсож байдаг. Тэ мэ? Хөдөлгөн бол маш бага байна. Сар шинээр өргөн хэрэглэгдэх бараа бүтээгдэхүүний наад захын үнэн юм байна. Тэгвэл үзэгч та бүхэн дундаж тооцоол гаргасныг сонирхуулъя. Нэг үрэг цагаан сарынхаа баярыг тэмдэглэхэд 200 мянган төгрөгийн ууц аав нь үүндэр 25 ширхэгтэй хэвэн бов суур евэн авна гэж тооцоолж байвал 46800 төгрөг болно. Үүндэр цагаан эдэн мөрөм тос гээд наад захын цагаан эдэн авна гэж тооцоолоход нийтдээ 20 мянган төгрөг болно. Улмаар та зөвхөн ууц тавгийн эдэн дэлгэхэд наад зах нь 270 мянган төгрөг зарцуулах шаардлагатай болж байна.